Тэнгэрийн горыны эзэгнэн хэн төрлөө би хөх Монгол алдаршсны үе дамжсан домогт хүчрхэг дээдсэн нутагт мандсан өвсгөлийн дотоонд хөрс далтан дэлхийн үчлээт магна болсон хөх Тэнгэрийн орныг эзэгнэн хэн төрлөө би. Ухтаж би наран дотроос нь ангирийн цуваа зэллэж, урсаж би усанд нь эрдлийн саран гэрэлцэн, униарт тал хөндийн өмг төгөлдөр уулас, уудам говийн их нутаг. Утга учрын хорвоод, намайг тусаж авсан их орон, нарт зүвийн их орон, миний Монголоо. Эрт намны цацрын алтан эрдэнэ, эхлэн уулсын арил мөнгөн эрдэнэ, элчийн улаан олон, шүрэн эрдэнэ, ээжийн сагаас уулс сул эрдэнэ, ингүй өргөн талан, оюу эрдэнэ, эрхэс наадах тэнгэрэн, намин эрдэнэ, элбэрлийн сагаан эрдэнэ, тан эрдэнэ, энэ бүрийн туяа, зис эрдэнэ, их орон минь, эсэн эрдэнэ, билээ. Чингисийн их Монгол ядарсан, гутарсан, задарсан. Чиний хөх Монгол ялсан, хөвчсөн, мандсан. Ямар ч байсан Чингис хан гарч шиг хавч ял гавья хоёроо хойч үйдээ даасан. Галсан үлдсэн гэсэн хүмүүс ганц ихнийхээ ирээд Монгол руу чиглэжсэн. Бүх зэрэгсээс бид корно хүлээж авсан. Үр ачтаа хүлээлгэж байсан. Улсын бүрэн чулуу туслан болмотоо өөх дээдсээсэн бид хүлээж авсан үр ачтаа хүлээлгэж өгнө. Ханад цагаан гэрийн од хиймрийн тоон дээр хасаг халуун тулганы омог дүрэн тотхон дээр хан алтай аавын онгон тэргүүн оргил дээр хатан сэлэнгээжийн одод орших дээр тусгаар тогтнол чамайг туухгүй бичэн би. Нүүрэн гал батарсан Монгол эцгийн хэмэр дээр үнжинд нар гисэн Монгол ихийн сэтгэл дээр нүүдлийн өргөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр нүүдлийн шитгэн задарсан Монгол улсын галбаа дээр тусгаар тогтнол чамайг туухгүй бичэн би. Хичлөөний зарлаг ангийн үндсэн хууль дээр ихэлж соёлынхоо ад биш баян сан дээр эрдмийн арга билэг алтан соёмын гачил дээр их орныхоо шорооны аяараа солих ширхэг дээр сар тогтнол чамайг тунхаглан хөх Азийн цээжин дээр ирж буцхын учир хүмүүний алтан заяа энд байхын учир туурайн тамхтай хөрсөн дээр унахтай хамт тэнцэн хөл төрхийн учир түнлэг шантны төлөө олонтай хамт болохон ашаан амсан учир би Монгол дан мэдлсэн. Морд иргэсэн наадмын дурдан тоосорн дээлэн гойдог Монгол гэсэн зургаан үсэгтэй бурхан нэрэ дэлхийд гойдгоо би Монгол ороо гойдгоо. Сүлдэд багны дэргэдэх ширхэг гин чулуунаас Сүхбаатарын тал руу хөдлөх их орон юм би. Сая ардын сэтгэл шингэсэн сүхийн энэ талбайгаас саяын ширхэг чулуу өртөл инхрийн нутаг минь би. Монгол гэдэг зоригт нь ирсэн задгандаа чангарч зогсоогоороо нөчдөг заримаг сайхан нороо. Монгол гэдэг сарангой сайлчин нутгийн салхин болсон сайхан их орон. Монгол гэдэг тэнгэрэн цэлмэг тэгш талан цэлгэр тэм суугчтэн цэвцгэр тэр дэлхийн Монголын сайхан ороо. Монгол химэх нэгнэр ертөнцийн чихнээ дуурсгалтай. Бидний зүрхэнд холбоотой. Өсгөөс сурсан үндсний хэл, мартаж болшгүй соёл, өвхтөл орших төрлөх нутаг, цаалж болшгүй ороо. Миний төрсөн нутаг Монголын сайхан ороо.